Эдгээр ингээ өөрсдөө нэг хавтан гагнал тэрийг өрөөл цохол ер нь аваад аас ер нь хурц хурцээр ер нь тэгэл хамж аваад ер нь тэгэл маш сайн л яваад штт. Эрчтэй явж байна. Тий, эрчтэй явж байна ер нь сайн явж байна гэж. Даарч юм уу? Гү гү гү. Юу хийж байгаас ер нь тэгэл халууцал гайгүй штт. Тий, даарч байна. Ер нь энэ нийслэлийнхээ иргэдийн жолооч нарыг аюулгүй байд зорчих энэ нөхцөл байдлыг хангаж байгаадаа сэтгэл ер нь хэрэг. Оо, сэтгэл бол маш өндөр байна. Тий. Юу нэг ойролцоогоор хитэн цагийн орчим дуусчих юм шиг байна. Аа, тэрийг бол сайн хэлж мэдэхгүй тэгээ. Ямар ч юм тэгээ итгэлээ сайн хийгээл ер нь хурдан дуусхайг л бодно даа.